Сайн байцгаана уу? Монгол улсын хоёр дахь хот бол Дархан хотын иргэдээ. Би Дархан уул аймгийн иргэн Намсраа Мөхтөш байна. 2020 оны улсын их хурлын сонгуульд миний бие 19-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшиж байгаа билээ. Би бизнес эрхэлдэг жирийн нэгэн иргэн. Иргэн бүрт эдлэг хэрэг гэж байдаг бол хүлээх үүрэг гэж байх ёстой гэж би боддог. Нийгэм тулгарч байгаа асуудлыг хүн бүр мэддэг. Дор бүрнээ ярьдаг хэрнэ. Хин нэгэн хийхийг хүлээж эсвэл хий хоосон шүмжлээд л өнгөрдөг. Би хувь хүн хэдийч нэгч гисэн асуудлыг өөрийн чадлын хүрээнд шийдэж дэмжиж ажиллахыг хүсдэг. 20 жилийн өмнө спортод элэгтэй залуусыг дэмжиж чөлөөт бүхийн тэмцээнийг зохион байгуулж энэ тэмцээнээс төрөн гарсан тамирчид Дархан хот төдийгөө Монгол улсын нэрийг төв дэлхийд дуурсгаж яваад би урам авч залуусыг дэмжсэн. Олон ажил хийх ёстой юм байна гэж шийдсэн. Мөн ажилгүй орлогогүй олон иргэдэд бизнесээ эхлүүлэхэд нь дэмжих зорилгоор олон улсын худалдааны төвийг ашиглалтад оруулж 500 гаруй иргэнийг ажлын байртай болгосон. Энэ 500 гаруй иргэдийн ард олон хүний амьдрал дэгжин дээшилж байгаад нь баяртай явдгаа. Ажилтай орлоготой болъё гэж зүтгэж яваа нэгэн байхад архины хамааралтай болчихсон. Амьдралаа үгүй хийж байгаа хүмүүсийн хажуугаар би зүгээр өнгөрч чадаагүй. Ингээд архиггүй дархан хөтөлбөрийг эхлүүлж өөрийн хөрөнгөөр 500 гаруй хүнийг эмчилгээнд хамруулж эхлүүлсэн ажил минь үр дүндээ байгаад баярлж явдаг. Энэ ажлыг би санаачлан хийсэн хэдий ч архиг орхиж байгаа тэр хүмүүс бол жинхэнэ бааtruуд үлээ. Энэ ажил цаашид үргэлжлэх болно. Дэмждэг олон хүнээс хормын ордноо авч сэргэн босгооч гэдэг санал хүсэл ирсээр байв. Өмч хувьчлалаар ашиг хонжоо харагч олон хүний гар дамжиж байшин барилгын балгас болсон байхыг нь бас л хараад зүгээр сууч чадаагүй. Мөн л өөрийн хөрөнгөөр худалдан авч гэрлэг ёслол хүндэтгэлийн өргөөг амлсан амлалтандаа хүрч сэргэн босгож өглөө. Би ардчилсан нийгмийн иргэн гэдгээрээ бахархдаг. 30 жилийн өмнө түүх соёл өв уламжлалаа ярьж бахархаж болдгүй нийгэм байсан юм шүү. Үргэлж өнөөдрийн нийгэм шиг эрхчлөөтэй байгаагүй юм шүү гэдгийг залуу үедээ таниулж ардчлалыг билэгдэн Дархан тавь цогцлборт эрхчлөөний хөшөөг босгосон билээ. Найрамдлын Дархан хот гэж нэрлэгдэж явсан Дархан хотоо өнөө цагт эв нэгдлийн хот байгаасаа хэмээн бэлэгдэж алангой ихийн хөшөөг Дархныхаа төв талбайд сүндэрлүүлсэн. Дархан хоттоо төрж өсөж Дархны Мөхтөш гэж овглуулж явдгийн хувьд Дархан хотынхоо дахин сэргэлтийн төлөө 2020 оны улсын их хурлын сонгуульд нэр дэвшиж байна. Дархан хотоо эдийн засгийн бизнесийн төв хот болгон хөгжүүлэх зорилго надад байна. Энэ бол хий мөрөөдөл биш, бодит ажил болох бүрэн боломжтой юм. Тэргүүлэх чиглэлийн боловсруулах жижиг дунд үйлдвэрүүд бий болж олон зуун ажлын байр шинээр нэмэгдэх юм. Залуус маань ажил хайж амьдралаа босгох гэж төрөлх хотоо орхин явах бус дархандаа ажиллаж хөдөлмөрлөж гэр бүл үр хүүхэд ахмад буурлуудтайгаа хамт ад жаргалтай амьдрах хот байгаасаа гэж би хүсэж байна. Миний дархна гэсэн олон жилийн сэтгэлийн илэрхийлэл хийсэн бүхнээс минь харагдана гэж итгэж байна. 60 жилийн түүхээ бүтээж дараагийн шин жарны босгон дээр ирсэн дарханчууд маань дархан хотын хоо дахин сэргэлтийн төлөө намайг дэмжиж зорьсон зорилгыг минь хамтдаа бүтээлцэн гэдэгт би итгэж байна. Дархан хотоо гэсэн сэтгэл надад байна. Дархан хотынхон дахин сэргэлтийн төлөө та сонголтоо зөв хийгээрэй. Улсын их хурлын сонгуулийн 19-р тойрогт нэр дэвшигч Намсрын Мөнхтөш.